Өнөөдрийн сургалт бол малчин бид нарт бас мдэггүйг бас мэддүүлж, сайхан одоо энэ одоо өвлжөө хаварж байгаагаар энэ одоо шал дэмий өнгөрдөг энэ халгаа луйлаар бордоо хийлгэх маш зөв зүйтэй арга хэмжээ за сургалт суулаа. Сайхан юм сонслоо, сурлаа. Тэгээд энэ бол ерөн дүндээ малчин бидэнд бол бүгдээрэнд нь хэрэг болдог тийм эдэлтэй. Бордоо мордооны талаар их сайхан юм сонсч мэдлээ. Энэ луйл халгаагаар ингээ малын одоо анхан шатны одоо энэ хамгийн дүмэг, хамгийн нэгдүгээр зэргийн юм тэжээл бэлдэх аргыг сурж авлаа. Тэр нь бол сайхан байна. Малчин бид нар ч ерөөсөө хамаг орлогоо л энэ малын тэжээлэнд өгөөд дуустдаг штэ. Тэгэхээр энийг зүгээр гар доорх энэ материалаар хийгээд ингээд зөвхөн өөрөөсөө шалтгаалсан энэ юмар хийгээд малан бордно гэдэг бол бид нарт бол нэг талаар одоо сан үгийн талаар маш зөв зүйтэй, хэмнэлттэй ийм арга хэмжээ, ийм сургалтанд суулаа гэж ойлгож байгаа ахна. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.